Сайн байцгаана уу киночтой. Өнөөдөр та бүхэндээ зориулаад 2008 онд нээлттэй хийсэн энэ тхэгийн алдарт Gajini киног ярьж өгөхөөр бэлдлээ. Манай киночтоос Unitel хэрэглэгч байна уу? За өөр оператор хэрэглэгч байсан ч зүгээрээ. Бүх киночдод дуулгах сайхан мэдээтэй. Цаан чин Unitel группийн 20 жилийн ой болоод бөөм бэлэг задарч байна. Хамгийн гол нь зөвхөн Unitel гэлтгүй. Бүх операторын хэрэглэгч ойн бэлгүүдийг авах боломжтой бөгөөд тэр дундаа 20 гэр бүл 20 супер бэлэгтэй байна. Супер бэлгүүд нь Active Garden хотгонд 2 өрөө байр. 2026 оны RAV4 автомашин, M-банкны 10 саяын хадгаламж, Univision-ы 10 жилийн эрх зэрэг тасарсан бэлгүүд байгаа. Та нар family үйлчилгээнд нэгдээд ямар ч үн төлбөргүйгээр ойн бэлгүүдээ авангаа супер бэлгэнд азаа үзчих боломжтой. Нэг сумаар 2 туулайл гэсэн үг. Одоо яаж гэдгийг хэлж өгье. Unitel, Toki, Upoint аппликейшны аль нь ч байж болно. Нүүр хэсэгт байрлах супер бэлэгтэй 20 жил гэсэн баннер дээр дарангууд шууд бэлэг авах цэс гараад ирнэ. Энэ бяцхан үйлдэлийг хийгээл 1 сая хүртэлх хадгаламж, дундын дата зэрэг Unitel-ийн ойн бэлгүүдийг шууд авахаас гадна 20 супер бэлгийн эрхэж авах юм байна. Дахин сануулхад эдгээр үйлдэлийг хийхэд манайхнаас ямар ч төлбөр шаардахгүй бөгөөд ердөө хурууга хөдлөхөд л хангалттай. Нэрэн гоё мэдээ байгаа үстэй. За кинонд орцгоё. Ангаахын сургуулийн тархи судлалын оюутнууд судалгааны ажил хийх кейс цуглуулж байгаагаар кино маань эхэлнэ. Тэр дунд нэг сонирхолтой кейс байж байна. Богино хугацааны ой санамж алдалт гэсэн онцтой Санжай Синканя гэж хүн. Оюутнууд багш дээр очиод энэ кейс дээр ажил хийгээд асуулаа. Тэгсэн чинь зөвшөөрдөггүй. Энэ бол зүгээр нэг кейс биш. Энэ бол цагдаагийн газар дээр давхар бүртгэлтэй кейс. Ингээд өгсөнгүй шүү. Гэхдээ оюутнуудад яагаад гэдгийг нь тайлбарлаж өглөө. Энэ бол Санжай Синканя. Ердөө 15 минутын ой санамжтай. Толгойдоо цогиулаад ийм гэмтэлтэй болчихсон юм. Гэвч тархины гүнд байгаа далд ухамсарын хэсэг нь ажилдаг болохоор идэх, алхах, тулалдах гэх мэт чадварууд нь хэвээрээ. Тэр өөртөө сануулгын тулд зураг болон тэмдэглэл ашигладаг юм. Хин түүнийг ингэсэн бэ? Мэдэхгүй. Хэн ч мэдэхгүй. Тэр өөрөө хүний царай таних чадваргүй учраас түүнийг олох ямар ч боломжгүй. Ингэж байна шүү. Дөрс шилжиж нөгөө Санжай Синканя нэг залууг ёстой гөвжөгч байна. Нилээн заналтай нүдэж байгаад дуусгачлаа. Тэр үед камерныхан сэрүүлэг дуурайд гэлс камера гаргаж ирээд зургийг нь авч тэмдэглэл хийж байна. Тэгэд нэгжиж гар утсыг аваад тэндээс Gajini гэсэн дугаар олоод тэмдэглэж авдаг. Яг үүнтэй зэрэгцээд нэг цохиулж байгаа эмэгтэй дүрс орж ирээд Gajini гэж чихэнд нь шивнж байгаа дурсамж толгойд нь орж ирнэ. Манай хүн Gels дугаарыг нь тэмдэглээд авлаа. Тэнд бас Gajini-г нэг үдэшлэгт өрсөн урилга олоод хаягийг хараад авлаа. Энэ бол манай киноны гол дүр Санжай Синканя. Манай хүн утсан дээрээ Gajini-г ал гэсэн сэрүүлэг тавьж байдаг. Gajini гэдэг нөхрөөс л өшөө авах гэдэг бололтой. Маргааш нөгөө цогцсны дэргэд баахан цагдаа нар болон эмнэлгийнхэн ирцгээж байна. Тэр дунд нь нэг Epic-ийн мөрдөгч бас ирдсэн байна. Бас цаанаас нь мафийн ирцгэж байна шүү. Энэ нөхөр босс нь бололтой. Энэ 7 хоногт манай 2 дахь хүнийг аллаа боосоо. Заавал цагдаа нараас төрүүлж түүнийг олно шүү мэдвөө. Ингээд үүрэгдэж байна. Нөгөө Epic мөрдөгч харин тэндээс автобусны тасалбар олдог. Шууд эд мөрийн баримт толгойд авчлаа. Манай Санжай харин унаанд суучсан явж байна. Хаашаа явах уу? Ингэсэн зураг үзэж байгаад. Ийшээ юм байна. Урдчаар дөргөнчлөө гэж байна. За. Ингээд буулгасан чинь зурагтайгаа тулгаж хараад байна шүү. Миний гэр гэд битсэн байна. Энэ хэний хаяг юм бэ? Миний хаяг. Ингэж авна шүү дээ. Жолооч нь гайхаад тоцорлоо. Манай хүн гэртээ яваад ортол гэрийнх нь эн тентгүү тэмдэглэлүүд байж байна. Гэрлээ асаа. Gajini-г бол тэгээд ал гэд биччихсэн байна. Зураг, түлхүүр, утас гэд бүгдийг нь тэмдэглэсэн саврууга хийж байна. Тэгээд нөгөө Gajini-гийн очих үжигтэй урилгыг гаргаж тавьдаг. Gajini-г нэлээ мөрдсөн бололтой. Яг тэмдэглэлүүдийнхээ урд ор засаад унтаж байна. Өглөө нь харин юуд санахгүй сэрж байна. 0 ороод гараа угаах гэтэл цамцаа тайл гэсэн тэмдэглэл байна. Тэгээд цамцаа тайлтал. Өшөө авалт. Gajini, Калпанаг тэр алсан гэд баахан тэмдэглэл биччихсэн байна. Тэр үед цугсхан дурсамжууд нь орж ирээд өшөө хорслон буцлаад яах уу гэд эргэн тойрны ажиглалтал тэмдэглэлүүдээ шалга гэд биччихсэн байна. Ийм маягаар өдөр болгон ажилддаг юм байна. Бүх зургуудаа үзээд өчигдрийн алсан залуугаа бас харж байна. Тэгээд хорсолдоо шатаж хямраад бас шинэ олсон мэдээлэл гэж Gajini-гийн утсыг биен дээрээ шивүүлээд бас нэлээд дасгал хийж байна. Эвгүй нөхөр бололтой. Нөгөө талд харин Epic мөрдөгч автобусны тасалбар борлуулах газар ирж байдаг. Билет зардаг хүн харин тасалбарын арын тэмдэглэлийг нь хараад шууд таньж байна. Энэ нөгөө мартдаг залуу байна. Өглөө болгон 10 цагаас эндээс тасалбар авдаг. Заримдаа хариултаа авахгүй үед нь би ийм тэмдэглэгээ хийж өгдөг. Ингэж байна шүү. Олчлоо. Тэгэхээр одоо 9 болж байна. Тэр удахгүй ирэх байх нэ. Гэт нөгөө ажилтнтай хамт хүлээлээ. Нөгөө тал тарин Санжай гарах бэлтгэлээ хийж байдаг. Бүх юмнууд аваад оймсоо өмсөх гэтэл камера ав гэсэн тэмдэглэл байж байна. Тэгээд гарлаа. Мөрдөгч нэг халдсан нөхрийг тэр мөн үү? Биш ээ. Инgeх үед хажууд нь явж байсан автобусанд манай Санжай суужсан явж байна. Тэрийг нь билетний ажилтан таньчлаа. Мөрдөгч шууд араас нь
Тэгвэл Санжай харин хүн хөөж байгааг харчдаг. Мөрдөгч автобусыг гүйцээд ороод иртэл аль хэдийн алга болчихсон байна. Удалгүй имлэг дээр нөгөө ангаахын оюутан байж байна. Тэгсэн тэнд манай Санжай ирчихсэн явж байна шүү. Оюутан шууд таньж байна. Очоод сайн байна уу? Та намайг мэдгүй л дээ. Гэхдээ би таныг мэднэ. Би ангаахын оюутан байгаамаа. Тантай түр ярилцаж болох уу? Гэж жаах ярилцлаа. Тэгсэн камерныхан сэрүүлэг дуурч байна. Наадах чи юу вэ? Миний камерны сэрүүлэг. Намайг шинэ мэдээлэлээ хадгалж ав гэж дуурдаг юм. Хөөх, сонирхолтой юм аа. Би зургнуудыг чи үзэж болох уу? Ингээд үзлээ. Тэндээс гэрээ хаягийг нь харчлаа. Та энд амьдардаг хэрэггүй тийм ээ? Манай профессор надад таны талаар ярьсан юм аа. Нэг осол болсон гэсэн тэр талаараа хэлж болох уу? Бид найзууд биш. Би чамд хэлэхгүй. Ингээд шууд услаа. Байц. Та миний зургийг аваад тэгэд миний найз гээд хадгалж болох уу? Ингээд гуйж бай шүү. Тэгээд зураг авахуулаад найз гээд бичүүлчлээ. Өөрөө бас нэг хувийг нь авч байна. Сэргэлэн бай шүү. Нөгөө тал тарин эпиг мөрдөгч билет борлуулагчдаас сургалж байгаад хаягийг нь олоод хүрээдэрлээ. Тэгээд гэрт нь нууцаар орж ирээд Санжайг сууж байхад нь араас нь цохиод авлаа. Унангууд нь гялс сандалтай хүлчдэг. Чи энэ тхэгийн цагтаа нарыг юу ч чадахгүй гэж бодоо юу? Ингээд ажигласан чинь биен дээр нь баахан шивээс байж байна. Хувцсыг нь сөгөө тартал бөөн аллаг өш хонзонгийн мэдээллүүд байж байна. Гэрийг нь нэгчээд үдсэн чинь буу мөрдлөг баримтууд гээд баахан юм гарч ирж байна шүү. Тэр дунд харин 2005 гэсэн өдрийн тэмдэглэлийн дэвтэр байж байна. Нэгэд харсан чи харин хуучны сайхан зураг нь байж байна. Ийм залуу байсан юм байна. Тэгээд залуу тэмдэглэлийг нь уншлаа. Дүрс шууд тэмдэглэл рүү нь яваад орлоо. Хувийн онгоц нисэх буудалд газардах үед баахан тансаг машинтай хүмүүс тосоод хүлээж байна. Дотроос нь харин манай Санжай гарч ирлээ. Намайг Санжай Синканя гэдэг. Бизнес бол миний хобби, бас миний ажил. Би энэ этгээгийн хамгийн том гар утасны компанийг эзэмшдэг. Би өөрийн компани дэлхийн хэмжээний том компани болгох мөрөөдөлтэй. Мөрөөдөлч гэжтэй миний зорилго гэх юм уу та. Ингээд тэндээс хүмүүсээ дагуулад хөдөлдөг. Тэгээд компанийн үүдэн дэртэл янзын том компани байна. Энэ бол миний ажилтнууд. Би тэдэнд итгэдэг юм. Тэд бол миний хамт олон. Ажил хийхэд бид сэтгэл хөдлөлөө зөв удирдах хэрэгтэй байдаг. Тэгж гэмээр бусдыг зөв удирдах чадна. Энэ жил бид 500 сая гар утасны захиалга авахыг эрмэлзэж байгаа. Дүрс шилжих үед манай хүн хүмүүсийн өмнө илтгэл тавьж байна. Бардамлаа бид гаднаа үлдээж, харин үр дүн рүү чиглэж хамтдаа зорилготой хүрцгэнэ. Баярлалаа. Манай Санжай сайн удирдагч бололтой. Хүмүүс нээжгэнсэн алга ташилтаар шагнаж байна. Дүрс шилжиж нэгэн алдартай бүсгүй улаан хевсэн дээгүүр алхаж байдаг. Дэлхийн хэмжээний том од бололтой. Загварын тайзан дээр, бас клипний зураг авалтан дээр, бас хүүхдүүд дунд гудамжинд хүмүүсийг байлдан дагуулад жинхэнэ будаа болгож байна. Ингэсэн чи юу вэ? Хөөрхий. Зүгээр мөрөөдөж байсан юм байна. Зам чөлөөлчихгүй юу хадагтай? Хөөрхний өвдөж хөөрхий юм аа. Энэ бол манай киноны эмэгтэй гол дүр Калпана. Калпана рекламны жижиг студиуд туслах модельээр ажилладаг юм байна. Ажлаасаа хоцорчжээ. Ингээс гүүгээд орчих гэтэл. Калпана мэрэгчлээ. Яагаад хоцроод байгаа юм бэ? Тэнд топ модель хүлээгээд байна шүү дээ. Хурдал. Тэгэд адилхан туслахуудынхаа хажууд очиж зогслоо. Гол жижигчнийг хараад тэрийг хартаа яг л супер очиг байх шүү. Ингээд жаахан атархаастай. Тэгснэ доор нөгөө хувцсыг хараад нэг юм бодоод байна шүү. Ингээд зураг авалтыг хэллээ. Гараа зулгартал зүлэглээгээд шарыг нь арилгаж чадахгүй юм аа. Камер эргээд. Тэгсэн гол модель нь. Тийм л учраас бид кайтыг хэрэглэж вайтыг мэдрэнэ. Ингээсэн чинь нөгөө хувцсан шавартаа удгалчих. Чаавас. Калпана. Ингээсэн чинь гяз цугтаачлаа. Сахилахгүй бүсгүй байна шүү. Дүрс шилжиж Санжайгийн компанийн шин сурталчилгааны самбар байрлуулах газруудаа харж байдаг. Нэг байшин дээр ирээд энд нэг цэгийг нь байрлуулна. Ингээд ярьж байна. Энд амьдардаг эзэнтэй нь ярьсан уу? Тийм ээ. Калпана гэд бүсгүй байдаг юм байлаа. Бид уулзаж ярилцсанаа. Ингэж байна шүү. Тэгээд ажилтнууд нь шууд Калпанагийн ажил дээр яваад очлоо. Сайн байна уу? Энд хадагтай Калпана байдаг болов уу? Хадагтай Калпана юу аах вэ? Зүгээр Калпана л гэдэг шүү дээ. Юу хүмүүс вэ? Бид Airvoice компаниас явж байна. Би Санжай Синканя захирлийн туслах байна. Калпанатай уулзах хэрэгтэй байна. Дарган шууд долгоноод эхэллээ. За. Энэ миний ажиллаулдаг жижигхэн бизнес. Калпана тэр өрөөнд байгаа. Airvoice-ийн Калпанатай уулзах үед бусд нь сонирхоод гадаа нь хүлээж байна. Тэгснэ нэг цайварсан залууг оруулангаа хальт яриаг нь сонслоо. Намайг ятгах гэж битгий оролдоо. Танай босст таалагдж байгаа нь надад огтхон ч хамаагүй. Түүний саналыг би хүлээж авмааргүй байна. Ингээд ярьж байна шүү. Дарга нь буруугаар ойлгочлоо шүү. Санжай Синканя захирал Калпанаг найрах гэд хүмүүсээ явуулсан гэд бодчихно. Хайр дурлалын санал юм байна. Хаалга дахиад онгоосон чинь манай захирал өөрөө намайг явуулсан. Та дахин нэг бодож үзээч. Бодоод өгөх юм байхгүй. Та явна уу? Гэт зөвшөөрсөнгөө. Дарга нь жааха урваж байна. Гоё хүргэнтэй болох боломжоо алдах гээд байна уу та. Тэгэд гараад иртэл бөөндөө бүчээ зогсчих. Яана. Би хувцас өлий. Хадагтай Калпана. Хадагтай гэсэн үү? Ингээс нөгөө топ модель нь Калпана найзаа ингэж авна шүү дээ. Юу болчихв? Би юу? Дарган тэндээс ховын амьдрал чинь оролцож байгаа дөршөөгөөрэ. Гэхдээ али хадагтай сандал аваад ингээ голдоо суулгачлаа. Airvoice-ийн захирал Санжай чамайг хаа нэгтээ хараад тэгээд дурлцсан юм а да.
Үгүй. Та нар буруугаар ойлгоод ингэсэн чи. Сонсож бай. Чи түүнийг тоохгүй байгаа юм биш үү? Хадагтай Калпана ингээд жүүсөгч байна. Манай хүн жаахан бодож байсан аа. Тийм ээ. Тий. Ингэж авна штт. Тэгээд жүүжиж гарлаа. Үгүй тэгээд тэр энэтхэгийн Билл Гейтс байсан ч гэсэн надад хамаагүй. Надад таалагдахгүй байна. Гой юу ярьж байгаа юм бэ? Энд чинь том боломж. Бидэнд ч бас ашигтай шүү дээ. Тийм ээ. Ингэсэн бөөндөө. Тийм ээ. Ингээд найрч байна. Дарга утсыг булааж аваад би залгаад өгье. Ингээд залгуулснаа. Тиймгээд хэлж. Ингэж байна шүү. Манай хүн утсаар ярьсан чинь Airvoice-ийн менежер нарч байна. Би Калпана байна. Та нөгөө газраа зарах бүсгүй юу? Би судалсан. Тэр байшин таны нэр дээр байдаггүй юм билээ. Бас дээрээс нь та сүүлийн 2 сарын түрээсээ өгөөгүй байгаа гэсэн. Бид эзэнтэй нь ярьчихсан учраас тантай ярих шаардлага байхгүй болсон. Ингэж авна шүү. Тэгснээ шууд тасалжлаа. Манай хүн хэсэг шокерж байснаа жүжигээ үргэлжлүүлээд тэд нар шоконд орчлоо. Яриад бай. Үргэлжлүүлээд яар. Босстой очиод Калпана зөвшөөрсөн гэд хэлж. Тийм ээ. За ингээд манай хүн байгууллага дотроо од боллоо. Шууд л гол модель мессен дээр яваад очлоо. Тэгээд рекламнуудад ёстой тоглож өгнө шүү. Манайд салбар байхгүй тул заавал зорж ирээрээ. Ээж би хүнд итгэх вэ? Эхлээд ээжтэй итэг. Дараа нь хүн бүрийн итгэдэг нэг зүйл бий. Энэ бол хамаан саван. Дарга нь өөрөө Калпана цай авчирж өгдөг болчих. Хажуудаа бас хувийн сэнсчэнтэй. Манай хүн гараад өгчээ. Дарга нэрээд Калпана. Одохгүй нэг рекламны менежер ирэх юм. Тэр хүнд чи Санжай Сенканягийн найз бүсгүй гэдгээ хэлээд өгөх хэрэгтэй байна. Тэгэх юм бол манай компани ирээдүйд нөлөөлнө. Тэгэж болох уу? Ингээд гуйчлаа. Тэгээ дарга болсон гээл бодчих. Ингээд томорчлоо. Яг тэр үед нэг сэтгүүлч студ дээр нэрж таардаг. Бэ модулуудын бодит амьдрал гээд нийтлэл бичиж байгаамаа. Танай модулуудаас ярилцлага авч болох уу? Тэр өрөөнд байгаа. Ингээд яваад орлоо. Тэгсэн манай Калпана сэтгүүлчийг нөгөө даргийнхаа яриад байсан менежертэй андуурчлаа. Ороод ирэх үед нь за та сууч вэ гэснэ. Санжай битээр онгоцны бодол дээр таарсан юм аа. Юун Санжай вэ? Санжай Сенканя Airvoice-ийн захирал миний найз залуу. Санжай Сенканя танай найз залуу юм уу? Тийм ээ. Бид Дээлигийн онгоцны бодол дээр таарсан. Тэр анхны харцаар л надад дурлчих шиг болсон шүү. Гөлрөөд салдаггүй. Тэгээд онгоцонд миний хажууд суугаад сайн уу? Би Санжай Сенканя байна гэсэн. Би болохоор нэг дургу сайн. Тэгээд би хин гэдгийг мэдэж аваад тэгсэн нөгөөдөг чинь Дээлигээс Бомбай хүртэл зогсолтгүй ярьцсан гэд боддоо. Чал байгаа юм чинь. Тэгснэ би чамд хайртай. Хоёулаа гэрэлхүү гэж авд юм да. Нөгөө сэтгүүлч шоконд ороод бүгдийг бичээд авлаа. Маргааш нарийн бүх ТV-гээр Санжай Сенканя рекламны модельтэй учир ургуулжээ гэд мэдээ гарчлаа. Тэрийг нь Санжай өөрөө сонсоод сууж байна. Баларсан. Одсон дуграад. Байна уу? Би тэр эмэгтэйг танихгүй. Энэ бол худал мэдээлэл. Тэр эмэгтэй яагаад тэгсэн бол мэдэхгүй ирхмэ. Би очиж уулзсан. Ингээд нилээ уртаа явцгаалаа. Замдаа хальт бөглөрөө зогсох үед хажууханд нэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд мөзөөрөө орох гээд орч чадахгүй байна. Тэндээс харин манай Калпана мопедтойгоо хүрээдэрлээ. Юу болсон бэ эгч минь? Ингээд харсан чинь хүүхдүүдийн таяг нь тэглээд ус зайлуулагчаар давж чадахгүй байгаа юм байна. Калпана тэнд байсан хаалган дээр хүүхдүүдийг зогсоож байгаад тийшээ гаргаад өглөө. Тэрийг нь Санжай харж байгаад цонхоо буулгана. Сайхан сэтгэлтэй бүсгүй байх шүү. Бараг дурлчуу да. Тэгэд явцгаалаа. Удалгүй Калпанагийн студ дээр ирээд Санжай нэлийн уртаа яваад очино. Өршөөгөөрэ. Ингэсэн чи Калпана эргээд харж байна. Нөгөө бүсгүй нь байж шүү. Санжай яг уурлах гэснээ царайг нь хараад болчлоо. Калпана юу? Тийм ээ. Тэнд яаж туслах вэ? Би Маяпуру сэтгүүл дээр гарсан мэдээлэл уншсан юм л да. Тийм үү. Харин тэрнээс чинь болоод бөөн цэцэг, гарын үсэг мессеж болчиход байж байна. Би уул нь ингэх гэж түүхээ яриаг юм л да. Одоо манай Санжай уурлж байгаа та. Санжай гинэ. Санжай Сенканя Airvoice-ийн захирал. Миний найз залуу. Мтэйг юм уу? Үнэндээ бид Дээлигийн онгоцны бодол дээр таарсан бохгүй юу? Тэр над руу гөлрөөл байсан. Тэгэд онгоцонд сууснаа. Сайн уу? Би Санжай байна гэж байгаа юм чи. Би жаахан дуургу. Сайн. Тэгсэн нөгөөдөг чинь Дээлигээс Бомбай хүртэл чалчаалсан. Тэгснэ надтай гэрлээч гэж наад юм да. Санжай тэнд. Тэгэд би шууд үгүй гэсэн. Тэгсэн чи тэр please гуйж байна гэд би үгүй гэд нөгөөдөг чинь гуйгаад болдоггүй. Тэгэхэр нь би зөвшөөрчихөж байгаа юм чи. Санжай харин тэнд шок. Ямар худалч үхэн бэ? Ингээхтэй хөөх юм аа. Тэгснэ Калпана. Чи ингэд яг гэж ирсэн бэлээ? Рекламанд тогломоор байна гэлөө. Тийм ээ. Тэгвэл би чамайг зуучлаад өгье мэдүү. Гол нь авиас байдэн шүү. Чи нүгэр үсээ самнангаа жинхэнэ ирчүүдийн сам гэд нэг хэлээд ихтэй. Хараадах юм. Манай хүн чаддаггүй. Яана, чам дээр ажиллах юм их байна да. За дугаараа үлдээч. Би зарлах юм. Нэр чин Сачин гэлөө. За яри. Ингээд явуулчлаа. Санжай маань юу ч хэлж чадсангүй. Явхдаа эргэж хараад инээмсэглээд толгой зэгсэрч байна. Яг дууралчлаа шүү. Удахгүй телевизэд ярилцлага өгч байтал. Удсан дуграад Калпана залгаж
гаргаж байна. Ажил олдсон гэж авна шүү дээ. За хаяг явуулъя. Газ хүрээдэр дотор хувцсны реклам шүү. Ингэж байна. Тэгээд яваад очлоо. Нэлээд хэцүү газар байж байна. Тэнд очиод Калпанатай уулздаг. Зора эластик дотор хувцс шүү мэдөө. Энэнд амжилттай тоглох юм бол чи бүүн боллоо л гэсэн үг. Ингэснээр түр хүлээгээгээд тэнд байсан нэг хараагүй хүнд замчилж өгдөг. Тэгингээ гудамд юу болж байгааг дүрсэлж хэлж өгнө. Санжаа харин араас нь алхангаа сайхан сэтгэлийг нь бишрээстэй. Тэгээд манай хоёр хамт ажил хийнгээ нийлээ найзлаад авлаа шүү. Санжагийн дотоод сэтгэлийг харин дуугаар илэрхийлж байна. Дууны утга нь бодуула мөнхийн ус шиг чамайган бичэн алалаа гэж байгаа биз. Калпана Санжаыг найзаа болгоод юм хумаа зөөлгөж зараад өөрийнхөө амьдралтай танилцуулаад нийлээ юм үзүүлчлээ. Санжаа ажиллаа хийнгээ Калпанаг дуудсан үед нь гялс явж очостой. Зах дээр явж байхад нь туслахууд нь цаана нь харагдаад манай хүн гялс яв гэд дөхөж байна. Нэг өглөө харин Калпанаг захирлан дуудаад манай компани шинэ жилийн үдшилэг зохиох гэж байна. Тэрэн дээр би зөндөө олон чухал зочдыг өрсөн. Гол зочин нь манай хүргэн Санжай Синканя шүүтэй. Ингэж авна шүү. Баларсан. Надад хэлэхгүй яасан юм бэ? Ингэж болохгүй шүү дээ. Юу гэсэн үг юм бэ? Угаасаа л шинэ жилийн үдшилэгт найз бүсгүүдээрээ ирнэ үсттэй. Бид нар харин бүр альбом маягаар гоё хүлээ авалт хийх гэж байна. Манайхаас хэнэнч харж байгаагүй юм чинь уулзаж танилцъя л да. Бид хоёр хэрэлдсэн байгаа шүү дээ. Тэгээд эвлэрэл дээ. Калпана хэсэг ууралж байснаа. Байц та сая Санжаыг хинч хараагүй гэсэн үү? Тийм ээ. Тэгвэл болсон гэж бодчих. Ингэж авна шүү. Дахиад жүжиг тавих гэж шийдчих шиг боллоо шүү. Гэртээ эрэнгүүтээ нэг найзгаа Санжай бол гэж жүжиглүүлээд байна. Сайн байна уу? Би Санжай Синканя байна. Янцтай болж байна. Өнөөрөний үдшилэг дээр чи Санжай Синканя шүү мэдүү. Ингээс хаалга дуурайд гаднаас манай жинхэнэ Санжай ирж байна. Калпана. За гадаа манай найз Сачин ирчихсэн байна. Чи тэрэнд өөрийгөө Санжайгээд итгүүлчих. Тэгж чадах юм бол хүн болгон чамд итгэнэ л гэсэн үг. Ингээд орууллаа. Манай найз залуу ирсэн байна. Найз залуу гинэ. Санжай Синканя. Ороо тэр. Санжай гайхаад яваад орлоо. Хайгаад олдоггүй шүү. Хөөе энэ байна. Сайн уу? Би Санжай Синканя байна. Яалаа гинэ. Чи юу? Ингэснэ шоолоод унлаа. Калпана уурлаад. Тингээ баригчлаа штэ. Хизээ байхдаа Санжай Синканя хүнтэй төрүүлж гар барьдаг байсан. Жинхэнэ акулууд чинь төрүүлж гар сунгадгүй юм мэдүү. Ингээд зодоод байна. Тэгснэ гунгэлчлаа. Яасан бэ? Ингэсэн чи Санжайд үннээ хэлж байна. Сачин үнэндээ би Санжай Синканягийн найз бүсгүй бишээ. Яг үнэндээ манай ажлынхан тэгж ойлгонгуудаа намайг хүндлээд эхлэхээр нь би худлаа хэлсэн байхгүй юу? Үнэндээ би түүнийг таних ч үгүй. Орой харин шинэ жилийн үдшилэг дээр Санжайг авчрах ёстой болоод байна. Санжай тэнд. Зүгээр дээ. Би Санжайг харж байсан. Би чамд туслая. Ингэснэ нөгөө хүнд нь. Чи ингэж хэл. Сайн байна уу? Би Санжай байна. Санжай Синканя. Ингэсэн чи Калпана харангуйта. Шууд али над гонжо тайл. Ингээд Сачин дөмсүүлчлээ. Чи илүү ухаалаг харагдаж байна. Чилээ зүйдэ. Гэснэ. Хоо яг шүү. Ингээд манай Санжай өөрийнхөө дүрд тоглохоор болчлоо. Ингээд үдшилэг дээр Санжай нэлээ оройтод байна шүү. Дарга ирээд. Ва Санжай ирж байна уу? Тийм ээ. Ирвэл энд байгаа хүмүүс галзуурах байх та. Харин ирэхгүй бол би галзуурна шүү. Хөөхөөрхи сүрдүүлж байна шүү. Тэгсэн Санжай хүрээд ирлээ. Тансаг машинаараа хамгаалагчаараа хаалга онгойлгуулад бууж ирнэ. Тэр одоо ийм машин түрээслээд хин төлбөрийн төлөх юм бэ? Тэгээд сайн байна уу? Санжай баярлалаа. Ингээд явж байснаа Калпана харангуйта шууд тэврээд үнсчлээ. Тэгээд тэрүүгээр ёстой амьдралын гол баатар шүү. Дарга нь бас ирж долгоноод байна. Ноён Санжай, Калпана таныг тоохгүй байхад би зөвшөөрүүлсэн шүү. Тэрийг бодоорой. Тийм биз дээ. Тий. Тэр зөвшөөрүүлсэн. Ойлгоо. За маш их баярлалаа. Манай хүн гарын үсгээ өгөөд яг л Санжай шиг жүжиж байна. Калпана харин яагаад намайг үнсэж байгаа гэд дарамтлаад байна. Дарга тэнд. Би итгэхгүй байна. Энэ Санжай шүү дээ. Харин тийм ээ. Санжай энд сууж байгаад би итгэхгүй байна. Тий. Тэр үеийн асрамжийн газрын хүмүүс ирээд Санжаяас ханд угуйдаг. Тэр бэлэн мөнгө авч явдаггүй маа. Чек байхад болно. Ингэсэн Санжай чек бичээд өгч байна. 500 мянга хин бэ наадахыг чинь би дампуурсан. Чамайг аланда. Ингээд жүжиг амжилттай боллоо. Гараад явж байхдаа Калпана бөөн баяр. Тэдний хинэж мдэггүйгээ тоддоо. Санжай харин бүсгүйгээ ажиглаж байгаад би чамд хайртай. Би чамтай гэрлэхийг хүсэж байна. Ямар гинти юм хэлж байна. Тимч гинти юм биш шүү дээ. Тэгвэл би маргааш хариу өгье. Болох уу? Болно. Ингээд Калпана буула. Бухта шинэ жилийн минь төргий. Санжай ганцаараа үлдээд автобусанд бодож байна. Түүний хувьд би жирийн л нэг залуу. Хэрвээ жирийн нэг залуу байхдаа би түүний хайрыг татж чадах юм бол тэр гарцаагүй миний хайрлах ёстой бүсгүй гэсэн үг. Хэрвээ тэр миний саналыг хүлээж авбал би түүнд хэн гэдгээ хэлнэ. Харин хүлээж авахгүй бол би Сачин хэвээрээ үлдээд түүний амьдралаас чимээг өхөн алга болно. Ингээд дүрс зогсоод одоо цаг руу шилждэг. Нөгөө эпик мөрдөгч тэмдэглэлийг нь уншаад дууссан байна. 2005 оны 12 сарын 31 үргэлжлэл нь хаана байна? 2006. Ингээд хайсан чин 2006 гэсэн дэвтэр гараад ирлээ. Яг нээгээд унших гэтэл Санжай тэндээс хүлээсээ тайлаад босоод
босоод ирдэг. Тэгснэ мөрдөгч рүү шууд дайраад дор нь эвкэ тавьчлаа. Тэр үед нь хаалга тогшоод менежер, эмч, нарийн бичиг 3 нь ирж байдаг. Манай хүн мөрдөгчийг гялс нуугаад нөгөөдөлтэйгээ уулзаж байна. Таны нойр муу байгаад байгаа мада. Захирлаа. Та яагаад өөрийнхөө харшид байхгүй энэ жижиг орон сууцанд амьдраад байгаа юм бэ? Бид нар танд совлогч гаргаж өгөх үү? Би зүгээр баярлалаа. Ингээд явуулчлаа. Манай хүн ямар тач баян хэвээрэл байгаа юм байна. Тэгээд нөгөө тэмдэглэл дээрээс Гажинигийн очих үдшилгийн хаягийг хараад яваад очлоо. Тэнд явж байтал нөгөө оюутан бүсгүй таарч байдаг. Очоод ярьсан чи таньдаггүй. Аа, нэр нь тийм л дээ. Та миний үзүүлбэрийг үзээрэй. Ингээд яваад өглөө. Тэгээд ороод сууж байтал хөдлөгч гарч ирээд өнөөдрийн манай үйл ажиллагааг ивент тэтгэгч, манай эрхэм хандивлагч Гажини дарма таг өрж байна. Ингээд байна шүү. Санжай маань сортос гэдэл явчлаа. Эргээд харсан чин заналт дайсан нь орж ирж байдаг. Калпана Гажинигийн чихэнд нь шивнэж байсан нь сонсогдно. Тэгээд босч ирээд зургийн дараа давлаа. Хоёр дарж аваад зурган дээр нь Гажини гэж үчээд хадгалдаг. Тэгээд дугаарлуун залгахтал яг мөн bay шүү. Манай хүн доошо гараж руу бууж байгаад дуудуулдаг. Гажини харин туслахаа явуулчлаа. Энэ хэн залгаад байгааг мэдээд туслах нь буугаад иртэл манай Санжай тэнд хүлээж байна. Тэгээд шууд үзлээ. Нилэн гөвж байгаад дуусгачлаа. Тэгээд зургийн тулгаад үзтэл Гажини биш байна шүү. Хой босоорой. Ингэсэн чи оройччээ. Тэндээс Гажини хүмүүстэйгээ ирээд буудаад байна. Санжай зугтаачлаа. Нөгөө хүн нарийн арай өвхөөгүй байж байна шүү. Юу болсон бэ? Хэн чамааг ингэв? Намайг биш. Таныг алах гэж байсан юм байна. Хэн бэ? 2 жилийн өмнө ингэснэ амьсгал ураачлаа. Гажини босч ирээд хэн намайг алах гээд байгааг ол 2 жилийн өмнө би хэнд муу юм хийсэн. Бүгдийнх нь жагсаалтыг гарга. Ингэж байна шүү. Нөгөө ангаахын оюутан харин Санжайын гэрт нэрж байна. Хаягийг нь зургнаас нь харчихсан шүү дээ. Тэгээд яваад очтол хаалга нь онгорхой байж байна шүү. Гэрт нь ороод жаахан ажигласан чинь эвгүй газар байж байна. Баахан мөрдлөг, аллаг, өшөө авалт гэсэн бичгүүд хаасаагүй. Бүсгүй айгаад тэнд байсан юмнуудаас нь эд мөрийн баримт болгоод цүнхлээд авчлаа. Тэгээд нэг шүүгээ онгологдол. Тэндээс нь мөрдөгч унаад ирлээ. Би цогдуу. Амных нь хаалтыг авсан чинь би цагтаа байна. Хүлээсийг тайл. Яг тайлаад байж байтал цаанаас нь Санжай хүрээд ирлээ. Та нар хэн бэ? Ингэсэн цагтаа гараад зугтаачлаа. Санжай шууд хөөлөө. Бүсгүй араас нь гараад гүйдэг. Мөрдөгч харин зугтаж байгаад ачааны машинд мөргүүлээд газар дээрээ ам өргөцчлээ. Оюутан бүсгүй ирээд хартал Санжай тэнд яг ой санамжин шинчлэгдээд гайхаа зогсож байна. Тэгснэ бүсгүүр хараад жаахан сэжиг авчлаа. Бүсгүй зугтсан чинь араас нь дагаад байна. Бүсгүй нэлээд зугтаж байгаад арга болоод яг ой санамжин шинчлэгдэх цагаар юу ч болоогүй юм шиг хүрээд ирлээ. За явах уу? Яасан бэ? Дахиад мартсан уу? Би найз чинь нөгөө зурга харуулна. Санжай тэнд би чамайг хөөж байсан биш үү? Би хөлөрцөн. Чи ч бас хөлөрчихсөн байна. Бүсгүй гялс. Хөөе, энд тамхи татаж болохгүй тэнэгүүдээ. Миний найз та нарт хичээл заана гэд Санжай руу бухчаад зугтаачлаа. Нөгөөдөл нь чи бидэнд хичээл заах юм уу? Гэсэн бөөгдийн гөвөд аялаа. Нэг сэгсэгрийг барьж авч байсан аа. Нөгөөдөл харин Гажини өөрийг нь алахыг оролдсон бүх хүмүүсийг устгаад байна. Дуусныхаа дараа биш ээ. Тэд биш. Тэд бөөгд надаас айж байсан. Харин намайг алах гээд байгаа тэр хүн надаас огт айхгүй байгааг би мэдэрсэн. Гэсэн чи тэнд оюутан бүсгүй хүрээд ирлээ. Тэгснэ Санжай Синканя гэж хүн түүнийг алах гэж төлөвлөж байна гэд хэлчихлээ. Богино хугацааны ой санамжтай амар алуурчин цагдаагийн мөрдөгчийг алсан гэд бүх юмыг нь хэлчихдэг. Тэгснэ эмнэлгийн материалыг зурагтай нь үзүүлээд бас гэрийнх нь хаягийг өгчдөг. Гажини бөөн баяр. Бүсгүй гарсны дараа 15 минутын ой санамжтай хүн намайг алах гэж оролдож байна. 12 цагийн дараа гэхэд энэ залуу байхгүй болно. Тэгэд гэрийнх нь гадаа очиод отолт хийлээ. Тэгсэн манай Санжай харин Гажинигийн гэрт нь ирчихсэн байна. Яг зөрчсөн bay шүү. Нөгөө оюутан харин гинэт өөрийнхөө зургийг харснаа. Би асуудалд орчих шиг боллоо. Яагаад вэ? Тэр залуу цагдааг алсан. Тэгэд түнд миний зураг байгаа. Миний найз гэсэн бичгтэй. Тэгэхээр цагдаа нар намайг сэжиглэх баха. Яах вэ? Чи тэгвэл нөгөө Гажини гэд хүндээ чиний зургийг түүнээс авчаарай гэд хэлчихэжтэй. Нэрэн тгий. Ингээд Гажинигийн гэрэл залгалаа. Тэнд нь харин Санжай байж байна. Сайн байна уу ноён Гажини? Санжай Синканягийн талаар юм хэлэх гээд. Гэсэн чи манай хүн шууд ярьчлаа. За, түнд миний зураг байгаамаа. Түүнийг барьж цагдаад өгөхөөс өмнө та миний зургийг авчиж болох уу? Санжай шууд зургнуудаа гаргаж ирээд чи юу өмсөж байсан бэ? Цэнхэр шорт, цэнхэр топ, цэнхэр джинс. Би зургийг чинь олоод чам руу явуулъя. Хаягаа хэл. Гээд хаягийг нь мэдээд авчлаа. Санжай шууд яваад ичлээ. Бүсгүй байранда хальт цонгоор хартал. Гадаа Санжай ирчихэж доошоо түлхсэн чинь хоолоогоор гулгаад буучлаа. Бүсгүй гялс цугтаад коридорт гарлаа. Санжай харин лифтээр дээшээ гарах гэж үзтэл. Бүсгүй тог таслаад лифтэнд гацаачдаг. Тэгснэ цагдаа дуудаад бариад өгчин. Санжайг баахан цагдаа нар тал талаас нь бариад авчлаа. Явсныхан дараа
оюутан бүсгүй гинэт нөгөө Санжаийн гэрээс авсан тэмдэглэлийн дэвтрүүдээ сандаг. Тэгээд гаргаж ирээд уншлаа. Яг нөгөө цагдаагийн уншсан сайхан дурсамжуудыг эхнээс нь дуустал уншдаг. Тэгээд үргэлжлүүлээд 2006 гэсэн дэвтрийг нь гаргаад ирлээ. Тэгээд уншиж эхэлнэ. Дүрс буцаад дурсамж руу шилжин. Энийг хүлээж байсан манай киночид яг байгаа биз? Би ч гэсэн хизээ үргэлжлэх юм бол гэд хүлээгээд байлаа. Хүлээж байсан манай царайлгууд лайка дараад тийм ээ гэж комент бичээрэй. Харин саба дарж манай царайлгуудын игнэнд илсээгүй хүмүүс маань бөөндөө нэг сайхан саба дарцгаач. Саба дараагүй хэрнээл баахан бичлэг үзсэн байгаа биз? Өнөөдөр бол саба дарж царайлга баталгаажуулах өдөр. Тэгээд гоё кино орох болгонд цаг алдалгүй үзээрэй. Ингээд 2006 онд яг маргааш нь Калпана Санжайд хариугаа хэлж байна. Би шүнжин бодлоо. Нэг цагийн үед би яагаад чи гэж яагаад ингэж байгаа юм бэ гэж бодсон. Тэгээд 2 цагийн үед яагаад болохгүй гэж байж болно штэ гэж бодсон. Тэгээд 3 цагт би арай яарад байна уу гэж бодсон. Харин 4 цагийн үед тэгээд одоо биш бол хизээ гэд бодсон. Эцэст нь 5 цагийн үед би шийдсэн. Тэги би зөвшөөрч байна. Санжай итгэж ядаад хартал. Би ч гэсэн чам тайртай гэж байна шүү. Ингээд манай хоёр сүү тавьчлаа. Калпана харин гэхдээ нэг юм байна. Манай аав их баян хүн байсан. Тэр бүр 3 амбассадор машинтай байсан. Тэр Ношин аялал гээд компанитай байлаа. Юу? Новши аялал гинэ? Биш ээ. Ноши аялал. Данч дампуураад машинуудаа зарчихсан. Би аавынхаа тэр машинуудыг буцааж худалдаж автлаа. Хүнтэй суухгүй гээд амлчихсан байгаа. Яг уу намайг тэр машинуудыг автал чи хүлээж болно. Үгүй бол болоод өөр хүнтэй сууж болно. Яг уу ингэсэн чи Санжай би хүлээнэ. Ингэж байна. За. Тэгээд Санжай туслахаараа нэг орон суу захуулаад тэрийгэ ямар нэг аргаар Калпанад өгөөдөх гээд туслахтаа даалгачлаа. Манай Калпана харин нөгөө амбассадор машиныхаа нэгийг нь худалдаад авчиж тэгээд Санжаяар жолоодуулж гудамжаар явъя гэж байна. Энд чинь хөдөлдөг юм уу? Тоглоод байна уу? Миний ирээдүйн нөхөр чи жолоод. Ингээд явцгаалаа. Цонхороо. Энэ миний машин. Би худалдаж авсан. Ингээд баярлаад байна. Бас баахан хүүхдүүд суулгацсан байна. Манай хүн чинь хүүхдүүдэд ээлэгтэй. Манай Санжай ажил дээр байж байтал туслах нь 10 хоног Лондонд ажиллах ёстой гэж сануулж байна. Тэр үед харин Калпана залгаад надад Unitel-ийн 20 жилийн ойн баяр гээд Active Garden-д 2 өрөө байр бэлгэлчлээ. Йоо, тийм том юм бэлгэлж болдг юм уу? 20 жилийн хойно болж байгаа гинэ. Тэгээд бүх Unitel-ийн хэрэглэгч болон гэр бүлийнх нь бас өөр операторын хэрэглэгчдэд хүртэл бэлэг өгч байгаа юм байна. Суглаа юм уу? Биш ээ. Ямар ч үнэгүй. Зүгээр ороод бэлэг авах гэж дараад л бэлгээ авна. 20 ширхэг супер бэлэг байгаа. Эм банкны 10 саяын хадгаламж, Active Garden-д 2 өрөө байр, бас Univision-ы 10 жилийн эрх, бас 26 оны RAV4 машин. Хүн бүр бэлэгтэй. Чи одоо ч гэсэн апа нэгээд бэлэг авах дараад шууд бэлэг авч болно. Одоо над Air Voice болоод Unitel хэрэглэгч болоо. За. Сонстоо. Би Air Voice-ийн азтан болоод байр хожичлоо. Ингэсэн чинь туслах нь тэндээс дохиж байна. Нөгөө өг гисэн байрыг нь суглаанд хоцсон болгоод өгчихсэн юм байна. Өөх, ямар азтай юм бэ? Чи яг одоо хүрээдэр. Ингээд шууд дуудлаа. Яваад очсон чинь одоогийн Санжайын байрлж байгаа байр нь байна. Хонхыг нь дарсан чинь Калпана гэрэл цацруулаад гараад ирлээ. Тэгснэ. Байц. Ингээд хөлийн хээ хадгалдаг юм тавиад. Манай гэрийн анхны алхмыг ирээдүйн нөхөр та хийн үү? Ингэж байна шүү. Санжай хамтдаа хийцгээе. Ингээд хоёулаа зэрэг анхны алхмаа хийж хөлийн мөрөө гаргадаг. Тэгээд яваад орцгоолоо. Санжай би 10 хоног хотоос гарах болсон. Юу? Манай ээж өвчтэй байна гинэ. Тэгвэл энд аваад ирэлтэй. Би нутаг руугаа очиж газраа зараад эмчилгээнийхэн төлбөрийг хийх ёстой л доо. Ингээд худлаа ирчлаа. Чи буцаж ирнэ үсттэй. Буцаж ирэлгүй яах юм бэ? Яагаад ингэж асуугав? Зүгээр л сонир мэдрэмж төрөөд ингэж байна. Оройн харин манай хүн бүх ажлаа цэгцлээд явхад бэлэн боллоо. Маргаашийн нислэгтээ бэлтгээд тарах гэтэл Калпана залгаж байна. Одоо уулзъя. Хүрээдэр гэж байна шүү. Санжай яваад очлоо. Тэгсэн чинь Калпана боодолтой мөнгө өгч байна. Энэ юу вэ? Энд 135 мянга байгаа. Ээжин чинь эмчилгээнд өгч байгаа юм. Юу? Чи энийг хаанаас авав? Би машина зарчихсан юм аа. Яаж байгаа юм бэ? Чи газраа зарж болохгүй. Тэр чинь өв заалгамжлал шүү дээ. Машин бол яг уу дахиад л авчихна. Ингэж байна шүү. Алт шиг сэтгэлдээ бүсгүй байна шүү. Санжай юу гэж хэлэхээ сайн мэдээдгүй. Би эх 7 хоногт Гоа руу зураг авалтанд өргөцсөн. За чи оройтлоо. Одоо яв. Санжай шоконд орчоод явдаггүй шүү. Яваач. Ингээд явууллаа. Санжай 135 мянга аваад Калпанагийнхаа хайранд хүлч хүрээд тэндээс явдаг. Сэтгэлдээ харин би чамтай эртгэн учрахгүй яваа гэд дуулж байна. Маргааш нь онгоцондоо суугаад Лондон руу явлаа. Тэгсэн яг тэнд нь хүрээд тэмдэглэл нь дуусчдаг. Оюутан охтууд гайхаж байна. Энэ яач вэ? Цаашаа байдаггүй. Оюутан бүсгүй Санжайг сайн хүн байсан гэдгийг ойлгох бололтой. Тэгээд Санжай Лондон руу, Калпана харин Гоа руу явсан. Тэгээд цаашаа юу болсныг олж мэдээгээд явцгаадаг. Нөгөө Калпанагийн рекламны студийн захиралтай очиод уулзаж байна. Тэр үед цагдаа нар Санжайг барьчихсан шалгаж байна. Энэ баян дээр Гажинигээд хүний нэр утсыг шивчихсэн байна. Ингээд Гажини руу залгаад хэллээ. Гажини бөөм баяр болоод хүрээдэрнэ.
өсдгөн үлийн даван дээр гэж. Та энэ хүнийг таних уу? Таньна. Энэ миний найз Санжай Синкания. Air Voice-ийн захирал. Би найз нь болохоор миний дугаарыг биен дээрээ шивчихсэн юм. Инgeх үед гадаа Санжайгийн менежер болон туслахууд нь хүрээд ирсэн байна. Та нар гэмгүй үнийг барьсан байна. Йоо, тэр оюутны байранд буу тавиасан. Бууныхын зөвшөөрөл энэ байна. Тэр өвчтөе хүн аюулгүй байдлаа хамгаалж буу ашигладаг юм. Бас тэр хэн нэгнийг буудсан гэж юу? Дээрэс нь хэн нэгний гомдол байгаа юу? Гомдолч байхгүй л дээ. За аваад яв. Ингээд сууллаа. Гажины харин анаж байгаад яг гэрт нь аваачих үеэр хүмүүстэйгээ яваад орно. Тэгээд совлогчдыг нь хөөж явуулаад. Тэгэхээр чи байсан байх нэ? Энэ шивэснүүд чинь юу вэ? Өх, энд хаяг байна. Хэний хаяг вэ? Энэ миний хаяг байна. Чи тэгвэл дараагийнх нь байж л дээ. Муу навш. Ингээд буудах гэсэн чи. Байц. Мэд буудаж болохгүй. Дөнгөж сая цагдаа нарт манай найз гэд хэлчихсэн. Тэр өгөх юм бол намайг сэжиглэнэ. Тэгэхээр байна. Тэр тэмдэглэл болон зургуудаа харж юмаа сандаг гэсэн. Түүнийг цоо шин хүн болгочихъя. Бүх тэмдэглэл болоод зургийг нь устгахчихъя. Тэгээд цагаан цаас болно. Ингэснэ бүх шивэсийг нь баллаад гэрт нь гажины гэж тэмдэглэсэн бүх тэмдэглэлийг нь устгаад бүх зургуудыг нь шатаачлаа. Оюутан бүсгүүчүүд харин сонины архивын газраас хайгуул хийж байдаг. Тэгээд Калпанагийн талаар мэдээлэл олно. Калпанатай хамт сонин дээр гарсан өнчөө охины байгаа газар яваад очлоо. Тэгээд юу болсныг нь яриулдаг. Охин шууд уйлчиж байна шүү. 2 жилийн өмнө Калпана Гоа гэдэг газар руу зураг авалтаар явж байж. Тэгсэн галт тэрэгний суудалд ор нэг охин нуугдчихсан уйлж байна шүү. Гайхаад гаргаад иртэл таньдаг ах нь Мумбайд авчиж ажилд оруулна гэж хэлээд Гоа руу дээрэмчдэд зарчихсан гэж байна. Калпана шууд охиныг аврах гэд хичээлээ. Галт тэрэг зогсох үе дээрэмчд охиныг хагаад ороод ирж байна. Манай хоёр аль хэдийн нуугдчихжээ. Данч нөгөөдөл нь гадаа нэрээд тогшоод байна. Хаалгаа онгойлго. Наад охин чинь би 2000 рупи төлсөн юм. Калпана бүх үнэт хэллээ тайлж өгöd биднийг зүгээр өрөх гэсэн чи ашиггүй яваад өглөө шүү. Байж байгаад гараад иртэл нөгөөдөл нь яваагүй тэнд нуугдчихсан байсан юм байна. Тэгээд охиныг булааж аваад Калпанаг шууд цохиод унгаачлаа. Калпана зугтах гээд арийнхаа хаалгыг онгойлготол цаана нь харин баахан цэргүү цууж байсан юм байна. Шууд очиж хэлээд нөгөөдөл нь орж ирээд дээрэмчдийг говж гарлаа. Тэгээд Калпана тэнд байсан хулгайлагдсан бүх охтуудыг аваад сонин дээр гарчлаа. Санжай залгаад. Сайн уу? Юу хийж байна да? Би хулгайлагдсан охтуудыг аварсан. Юу? Чи зүгээр үү? Би зүгээрээ санаа зовлтгоо. За. Хэдийгээр аюултай ч гэсэн чиний тусч занд би дурлсан шүү. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг зам гаргаж өгч байгааг чинь би харсан. Тийм гэж үү? Тийм ээ Калпана. Мумбайд эргэж очихороо чамд нэг юм хэлнэ. Ингэж байна. Калпана харин охтуудыг Мумбайд авчираад эмнэлэг твтүүллээ. Тэгсэн тэндээс нь хоёр нь алга болчихсон байна. Калпана гайхаад манаачаас нь асуулаа. Та 23-ыг л авчирсан шүү дээ. Би бүгдийг нь бүртгэж тэмдэглэж авсан. Ингэсэн цаанаас нь Гажини гараад ирлээ. Тийм ээ. 25 байсан. Та хэн бэ? Гажини Дахмата. Тэр 25 охины 23 цагдаад мэдүүлэг өгөхдөө миний хүмүүсийн зургуудыг таньж нэрийг нь хэлж байсан. Гэхдээ би үүнийг тоохгүй. Харин хоёр нь миний нэрийг хэлсэн юм. Би тэр хоёрыг зохицуулах ёстой болсон. Тэр хоёр одоо байхгүй. Ингэж авна шүү дээ. Калпана шууд уйлаад. Чам шиг юмнуудаас болж хүүхдүүд сургуультай явахдаа хүртэл айж байна. Ингээд явлаа. Гэхдээ юу гэж зүгээрээ болох вэ? Гажини аль хэдийн герт нь хүмүүсээ байрлуулсан байна. Энийг нь мэдсэн совлогч Калпана руу залгаад сануулдаг. Хатагтай гэртээ битгий хараарай. Таныг алах гээд хүмүүс оччихсан байгаа. Ингэж авна шүү дээ. Оройтсон болол та. Калпана гялс шүүгэнд ороод нуугдчлаа. Хүмүүс тэрүүгээр хайгаад байж байтал Санжай ирж байна. Ашгүй ирцэн байна шүү. Бүсгүй залгасан чинь Санжай утсаа авдаггүй. Хонхыг нь дараад онгойлгодоггүй. Калпана "Гуй, битгий яваач. Гуй." Ингэсэн чинь нэг эргэж хараад тэгснээ яваад өглөө. Дээрэмчид яг Калпанаг олох гэтэл тэнд нэг онгорхоо хаалга байж таарад. "Энүүгээр гараад зүхтаачхаж." Ингээд гараад гүйцгээчлээ. Санжай харин явж байхдаа утсаа хартал Калпана залгасан байна. Шууд буцаагаад залглаа. Калпанагийн утас дуурайд дээрэмчид сонсонгуудаа шууд буцаад гүйлдэж байна. Калпана гялс утсаа аваад болсон бүх явдлыг хэллээ. Данч дээрэмчид түүнийг олчдаг. Санжай хар хурдаараа буцаад гүгээд ирлээ. Хаалга нь онгорхоо байж байна. Яваад орсон чи хинч байдаггүй. Калпана гэсэн тэндээс "Сачин эндээс зүхт." гэснэ чихэнд нь Гажини гэж шивнж байна. Нуруунд нь харин хутаг зогчжээ. "Калпана" гэсэн чин цаанаас нь маа. Гажини өөрөө ирчихсэн байна. Тэгээд Санжайийн нүдэн дээр Калпанаг цогж дуусгаад Санжайыг бас цогчход явсан юм байна. Үүнийг нөгөө эмхтэй совлогч оюутан охтуудад ярьж өгч байна. Санжай харин маргааш өглөө бүх зураг, тэмдэглэл юу ч байхгүй болчихсон. Цагаан цаас шиг л эмлэгцэрж байна. Тэнд нь харин оюутан бүсгүй ороод ирлээ. Тэгээд зургаа үзүүлээд "Эрхмэ, би Сунита, ангаахын оюутан, таны найз" гэснэ бүх юмыг нь хэлж өглөө. Оюутан бүсгүй ойлгосон болол та манай Санжай сайн талын нэгэн байж. Санжай сонсонгуудаа дахин өшөө хонцондоо шатаад шууд утас аваад Гажини руу залгууллаа. "Байна уу? Би Санжай Синкания байна." "Юу?
Чамайг Гажини гэдэг. Би 2006 оны 7 сард юу болсныг санаж байна. Чи миний бүх дурсамжийг арчсан ч энийг хизээж арчиж чадахгүй. Би чам руу очиж байна. Гэд тасалчлаа. Ёма бэлт. Тэр новшиг өөхөх хүртэл би хорогдох байрандаа байх болно. Гэд шууд нүүцгээлээ. Нүүх үед харин манай Санжай аль хэдийн тэнд нэрчгсэн байна. Тэднийг даг гэд байршлыг нь мэдэж авлаа. Аль нь Гажини юм. Тэр цагаан цамцтай. Санжай шууд яваад орох гээд байна. Байц чи ганцаараа дийлэхгүй шүү дээ. Санжай холдуулаад надад 15 минут байна. Гэд яваад орлоо. Тэгэд явж очоод жижигүүдээс нь эхлээд гөвж гарлаа. Нэг нэгээр нуунгаад нистэл цөөхөд хашаа руу яваад орлоо. Дотор нарийн арай томчууд нь зэвсэгтэй юм байна. Манай хүн зэвсгүүдийг нь булааж аваад өөрсдийнх нь эсрэг ашигладаг. Нэг өшөглөөд авч шидэд хутгийг нь булааж зоогоод төмрөөр нь өөрсдийг нь том бие тавиасан ч хамаалга. Гажини өрөөндөө юу ч бодоогүй сууж байтал Санжай тэндээс ороод ирлээ. Гажини хальт үүсэх гэтэл барахгүй байна. Хэсэг гөвжөөс нь аваад шидчихлээ. Гажини симхи ашиглаад гяс цугтаачлаа. Гэхдээ нэмэр алгаа Санжай хөөсөр угаад бариад авна. Тэр үеэр гадаа байсан хүмүүс нь манай үнийг хэсэг сарниулаад Гажини жаахан зайгарчлаа. Санжай хүмүүстэй нь үдсээр байгаад эргэлдэж байгаад бүгдийг нь унгаалаа. Яг тэр үеэр ой санамж нь шинчлэгдчихдэг. Тэрүүгээр гайхаад алхаж байтал Гажини өөр тийш арчсан зогсож байна. Эргээд харсан чи ард нь Санжай ирчих. Гажини хальт айж харснаа. Гэнэт ойлгоод. Чи хайччих ба. Тэнд Гажини намайг алах гээд байна. Намайг авар. Би паркаш байна. Чиний ах Санжай нөө гэж жүжиж байгаад ард нь гарчлаа. Тэгснэ нэг арматур аваад яг зоох гэж байна шүү. Оюутан бүсгүй цаанаас нь ирж хараад гяс Санжайг дуудлаа. Даанч амтсангүй. Санжай зоологчлоо. Оюутан гүүгээд иртэл Гажини түүнийг цохиод унгаачлаа. Хой би Гажини байна. Би хайртай бүсгүйч чинь алсан. Азгүй новш. Мартаад ухтай яах вэ? Одоо би чамд сануулад өгье. Би яг ингэж алсан. Ингэснэ нөгөө оюутан бүсгүйг алах гэж байна. Манай Санжайын ой санамж нь хальтхан сэргээд уур нь буцлаад өвчнөө мартаад шууд босоод ирлээ. Тэгснэ нөгөө төмрөө суглаад шууд Гажини рүү шидчихлээ. Бүсгүйг аварч чадлаа. Явж очоод Гажинийг яг Калпаныг цогсноор нь цохиод өшөөг авчлаа. Уул нь сонсон гэдэг хүсэж байх юм биш л дээ. Ингээд бүх юм болоод өнгөрсөний дараа Калпанагийн нэрмжид асрамжийн газар байгуулагдчихж тэнд манай Санжай сайн дурын ажил хийж байдаг. Оюутан бүсгүйг эргэж ирэх үед тэнд хүүхдүүдтэй тоглоод байж байна. Бүсгүй ирээд Санжай би танд бэлэгтээ ирлээ. Би юу? Би энтхээ эзэн биш ээ. Би зүгээр л үгүй би мэднэ. Энийг танд гэд бэлгээ өгдөг. Онгоолгоод үзтэл Калпанатайгаа хамт гიშгсэн хөлийн мөрөнд байж байна. Тэрхэн мөчөд яг л Калпанан дэрэгдэн сууж байгаа мэт санагддаг. Баярлаа гэж байгаа юм шиг хацрыг нээлээд харин Санжай гарыг нь үнслээ. Дөрс шилжихэд харин Санжай маань ганцаараа тэнгэрийн хаяа ширтээд сууж харагдана. Энэ түрээд кино маань дууслаа. Киночд байлаа. Энэ тэлийн 20 жилийн он баярын супер бэлгүүд задарлаа. 2 өрөө байр, RAV4 автомашин, 10 саяын хадгаламж, Univision-ийн 10 жилийн эрх гээд хамгийн үнцэнтэй бүхний нэг дор багтаалаа. Family-ийн жилийн нэгдээд супер бэлгийн эзэн болоорой.